нурууны нийт өвдөлтийн ойролцоогоор 25% нь л хүмүүсийн одоо нурууны нугалмын хоорондын диск урагдсан, тэрнээсээ болоод ингээд уснаас гарч байгаа мэдрэлийг дарсан, эсвэл бол яс ургалттай хамаатай одоо өөрөөр хэлбэл бидний мэддэг шалтгаантай хамаатай өвдөлт үүдэг 4-1 нь. За ойролцоогоор 3-аас 10% хүрэхгүй хувь нь баган нурууны одоо нугалмын хавдар, хугарал, бусад шалтгаанаар үүссэн хугарлууд байдаг. За тэгвэл 60-аас 70% нь юу гэдэг вэ гэхээр бүрэн шалтгаан тодорхой биш буюу ихэвчлэн биеийн буруу байрлал, буруу суух, нурууны морилт, нуруу бүхтийж эхлэх зэрэг тийм бидний өдөр тутамдаа хийдэг үйл ажиллагаатай хамааралтай нурууны өвдөлтүүд байдаг. За тэгэхээр энэ 60-аас 70% өвдөлтийг яаж намдах ёстой вэ гэхээр энэ гинт нэг өдрийн дотор үүсээгүй, нэг сарын дотор үүсээгүй, нэг жилийн дотор ч үүсээгүй. Та хизээнээс одоо жишээ нь толгоогоо бүхтэлгүй мөрөө унжуулад бүхтийж алхахдаг болсон. Эсвэл таны нуруу багаар хичнээн хугацаанд ингэж морисон юм бэ? Тэрнтэй шууд хамааралтай. Тэгэхээр та тэр хугацааны дайны хугацаанд өдөр болгон багаар сунгалтын дасгал, булчингаа сайжруулах дасгал хийх юм бол энэ өвдөлт арилах боломжтой. Тэрнээс биш нэг удаа юм уу нэг курсээр нь барай зүү хийлгээд энэ намддаг өвдөлт ерөөсөө биш. Түүнээс гадна хүн өөрөө хичээж өөрийнхөө одоо энэ байрлалыг л сурахгүй юм бол насан туршдаа энэ өвдөлт танаас салахгүй байх магадлал маш өндөр.